би хэрэгжиж байгаа төсөл тулгарч байгаа бэрхшээл цаашлаад ямар арга хэмжээ авах вэ? Гэхмэчлэн ийм асуудлууд бас нөлөөлөх нэгжлийн байгууллагын хүмүүс ярих та миний хувьд бол банкн дээр тулгарч байгаа асуудал за санал болгоод шийдвэрлэх боломжтой нөхцөл байдлыг бас явцын тулд хэлье гэж бодож байна. За Амбаатар захирал баярлалаа. За сая дурдгдсан эрчим хүчний хэмнэлттэй амны орон сууцыг барих туршилтын төслүүд явж байна. Энэ бол Монгол улсын хувьд бас шинжлэх ийм ажил болж байгаа. Тэгэхээр эрчим хүчний хэмнэлттэй амны орон сууцыг дэмжих талаас хууль эрх зүй журам зааврын хувьд Монгол барилгын яамнаас барилга хот байгуулалтын яамнаас ямар ажил зохиож байна? Сая журам гарсан гэж мэдж байгаа. Энэ журмынхаа талаар бас тайлбарлаж өгөхгүй юу гэж Батбол захирлаас хүсэж байна. За дөрөв би бас илтгэл тавьж явахдаа дурдчихсан. Амны орон сууц руу нийтийн орон сууц ялгаатай нь юу вэ гэхээр улсын комисс хүлээж авдаг. Тэгэхээр тэр барилгыг норм стандартын дагуу барьсан уу бариагүй гэдэг асуудлууд гардаг. Эргүүлээд энэ за амны орон сууцээс эрчим хүчний хэмнэлтийн за инженер талаас нь гэж сайн гэж ярьж байгаа. Яг энд байгаа хөрөнгө оруулагч одоо санхүүжлэгч хүмүүс сонирхож байгаа хүмүүс хэлэхэд бол энэ өөрөө маш том хөрөнгө оруулалт татах эсвэл маш олон дэмжлэг бүтээгдэхүүн. Тэгэхээр энэ хүрээнд яг энийг яаж эрсдэлгүй найдвартай бүтээгдэхүүн байх вэ гэдгийг л манай юмс одоо болно анхаарал. Тэгээд энэ хүрээнд бол амны орон сууцнд одоо техник хяналт хийх журмыг бол барилгын хөгжлийн төвөөрөө батлуулаад одоо хэрэгжүүлэхэд бэлэн болсон. Гол онцлог нь одоо юу байх вэ гэхээр нийтийн орон сууцн дээр комисс ажиллаа. За энэ бол барилгын норм стандартын дагуу барьсан байна гэдэг хэлээд авчирч байгаа. Амны орон сууцн дээр яг тийм бүтэц бүрэлдэхүүнийг бид нар барилгын хөгжлийн төв дээр бий болгоод энэ амны орон сууц өөрөө барилгын норм стандартын дагуу баригдсан маа гэдэг одоо баталгааг нь харуулж байна. Тэгэхээр энэ дээр одоо үндэслээд одоо хөрөнгө оруулагч нар гэх юм уу эсвэл банкныхан тэрийг 30-40 жилийн хугацаатай хөрөнгө оруулалт санхүүжүүлэх боломж бүрдчихэж байгаа. Энэ зохицуултыг ерөөсөө бий болгож байна. Тэгэхээр одоо юу гэх юм тухайн амны орон сууцн дээр 30 жилийн хугацаатай ч юм уу зээл авч байгаа юм бол барилгын хөгжлийн төвдөө хандаад тэр байшингаа яг норм стандартын дагуу бариулсан хяналтаа хийлгээд тэгээд тэр хяналтаа бариад очих юм бол тэр чинь өөрөө улсын комиссад ажилласан шиг тийм дайны одоо норм стандартын дагуу баригдсан баталгааг нь бий болгож байгаа. Ийм үйл ажиллагаа хийж байгаа. Тэгээд дээрэс нь бас шолгон эрчим хүчний хэмнэлт ногоон барилга гэж ярьж байгаа холбоотойгоос салбар яамны төгс үлгэн ногоон барилгын байгууллагаас ажиллаж байна. Энэнгээрээ дамжуулаад одоо яг энэ ногоон барилгын чиглэлээр ч одоо ойлголтгүй байгаа хүмүүстэй ойлголт банк санхүүгийн дэнд дараад дэмжлэг мэдээлэл банкны энэ дээр бүр хамтарч ажиллаад яг ногоон барилгын дээр баталгааг гаргах талд дараагийн арга шийддэг үйл ажиллагаа аваад байна. За баярлалаа Батбол. Эрчим хүчний амны орон сууцыг стандартжуулах талаар барилга хот байгуулалтын яамнаас шинэ журам гаргасан гэж сая ярьж байна. Тэгэхээр энэ журам эрчим хүчний хэмнэлттэй амны орон сууцыг санхүүжилтийг нэмэгдүүлэхэд ямар нөлөө үзүүлэх бол гэж асуумаар байна. Энэ асуултыг Монголын ипотекийн корпорацийн бизнес хөгжил хариуцсан дэд захирал Батбаяр захирлаас асууя. Бүгдээр нь өдрийн өдрийг. За ер нь яг медиаийн хувьд болохоор манай байгууллага Монголын ипотекийн корпорац гэдэг хөрөнгөний зах зээлийг капиталын зах зээлтэй холбогддог юм зуучлалын үйлчлэл ажиллагаа явуулдаг юм байгууллага байна. За ерөнхийд нь ингээд бид нэр 2013 оноос ипотекийн зээлийн хөтөлбөр хэрэгжээд явсан. За энэ хугацаанд одоогоор 5.5 их найдын санхүүжилтийг бий болгосон байна. За үүний үр дүнд бид нэр одоо 85 мянган өрх ипотекийн зээлд орон сууцтай болжээ. За нэгт хоёрт нь болохоор нөгөө тал дээр амны орон сууц одоо гэр оролын шинжилгээ гэр оролт нь өөр гэсэн бие даасан бүтцтэй ийм эрчим хүчний хэмнэлттэй барилга барийн гэдэг санаачлал явж байгаа нь маш их сайшаалтай байгаа. Бид нар яг өнгөрсөн хугацаанд нийт ипотекийн зээлийнхаа амны орон сууцнд олсон хэмжээг харахад нийт 5.5 их найд түүний зээлийн 1% хүрэхгүй амны орон сууцнд олгогдсон зээл гэж байгаа. Тэгэхээр сая түрүү барилга бодлого яамнаас хэллээ. Эхлээд барилга маань өөрөө хүлээн зөвшөөрөгдөж стандартаар
тодорхой стандартын дагуу баригдах хэрэгтэй. За тэн дээр нь зохиосны экспертүүд ажиллаад тэн дээр нь одоо ашиг хүлээж авлаа гэдэг тийм үйлдэл хийх хэрэгтэй. Тэрний дараа тухайн санхүүгийн байгууллага тухайн зээлээ өгнө. Зээлээ иргэн өгөөд тухайн барилга дээр нь санхүүжилт өгөөд тэрний дараа магадгүй манай ипотекийн корпорац маань тухайн зээлийг худалдан авч цааш нь ногоон бонд гэдэг юм уу тийм зүйл гарах боломж бол бас бүрдэх юм аа. Тэгэхээр энэ ажил бол бас шат гараатай яваад ирэх баг. За МИГ-ийн зүгээс бидний ногоон санхүүжилт, ногоон бондын чиглэлээр бол нэлээд анхаарч ажиллаж байгаа. За дэлхийн нийтэд бол сүүлийн жилүүдэд 2021 онд жишээ нь дэлхийн нийт гаргасан бондын 11%-ийг ногоон бонд эзэлж байна. За энэ 2022 онд бол 1.3 триллион долларын хэмжээтэй үзэж сошиал бонд гарна. За үүний 775 тэрбум доллар нь ногоон бонд байх ийм projection бол байж байна. Тэгэхээр бол ер нь дэлхийн цааш чиг хандлага бол ногоон бонд гэдэг рүү чиглэсэн байгаа. За магадгүй бидний зүгээс ихлээр өгтмөр нөхцлүүд бий болоод за ногоон барилгын стандарт нөгөө талаараа бас тэрний санхүүжилт болж байгаа. Тэрний зүгээс үзүүлж татаас гэдэг юм тийм тэр нэг бий болоод эхлүүл зах зээлийн хөвдөө одоо бондуудыг бий болгох бас хамтарч ажилладаг гэж байгаа. Баярлалаа. За энэ ер нь аль ч орон сууц тэр дотроо эрчимчний хэмнэлттэй амны орон сууцыг санхүүжүүлэхэд хямд их үүсвэр татаасын асуудал маш их яригдж байгаа. Ялангуяа бага орлоготой иргэдэд орлого багатай иргэдэд энэ санхүүжилт ер нь олдохгүй, дээрэс нь моргижийн зээлийг иргэн төлөхөд маш их өндөрлөл учирж байгаа. Энэ тал дээр хувийн хвшлээс Монгол банк барилга бат байгуулалтын яамд хандаж хүсэлтүүдийг тавьж байгаа. Монгол банкны зүгээс санхүүжилтийг нэмэгдүүлэх тал дээр ямар одоо боломж байна вэ? Энэ талаар бас санал бодлого хуваалцаач. Санхүүгийн зах зээлийн элчийн захирал Үг Баяр. За бүгдний өдрийн мэндийг хүргэе. За Монгол банкны хувьд бол хэдийгээр яг үндсэн чиглэлийн хүрээнд төрийн мөнгөний бодлогыг хэрэгжүүлэх юм байгууллага боловч одоо сүүлийн бараг 10 жил 2012 оны төгсгөл 2013 оны эхлээс эхлүүлээд яг энэ орон сууцны зах зээлийн одоо санхүүжилтийн тодорхой тогтолцоог бүрдүүлэх чиглэлээр бол засгийн газартай хамтарч ажиллаж байгаа. Энийг өргөжлөж бодлогоор дэмжиж ажилласан. За энэ шаардлагатай санхүүжилтийн хэмжээг банк болон банкуудын үзүүр одоо санхүүжилтийн нэмэгдүүлэх чиглэлээр харж ажиллаж байгаа. За тэр дундаа одоо өмнө нь энэ орон сууцны зээлийн ипотекийн зээлийн хөтөлбөр зөвхөн нийтийн зорилготой орон сууцны одоо чиглэлд байсан бол 2016 оноос эхлээд одоо өдөө орнуудын амны орон сууцны зээл бас ипотекийн зээл хамт боломжийг олгоход нэмж өгсөн. Дараа нь 2020 онд дахиад энийг хэрэгж авч үзээд ер нь сүүлийн үед энэ амны орон сууцны одоо нийгмийн эдийн засгийн зүйлж байгаа энийг бүр дагуу үнэлж байна гэж үзэн одоо зөвхөн орнуудад гэхгүй бүх одоо улсын төсөлтөд байгаа энэ орон сууцны хувьд бол амны орон сууцны хувьд ипотекийн зээлийг хангах боломжийг 2020 онд одоо орон сууцны санхүүжилтийн журам дээр суулгаж өгсөн байж байгаа. Тэгэхээр яг одоо түрүүн Батбаяр захирлын хийсэн энэ тоо ерөөхдөө одоо сүүлийн жилүүдэд тасан гэдэг юм шиг. Хоёрдугаарх нь бол энэ өөрөө яг зөвхөн нэг хүрээнд оруулагчийн одоо зүгээс санхүүжилтийг болгоод яваад байх юм төлөвлөсөн биш. Энэ өөрөө олон төрлийн хөрөнгө оруулагчийн шаардсан маш том хэмжээний одоо тогтолцоо санхүүжилтийн тогтолцоо гэж ярьж байна. Яг гэх юм бол одоо энэ орон сууцны ипотекийн зээлийн хөтөлбөр бол ер нь бол 5.7 их төгрөгийн үйлдвэрлэлийн ийм том зээлийн багц. Энэ дээр бол олон төрлийн хөрөнгө оруулагчдын шаардлагатай. Тэгэхээр энийг энэ шаардлагатай санхүүжилтийн хэмжээг нэмэгдүүлэхэд бол өмнө нь Монгол зөвхөн дангаараа санхүүжүүлдэг гэсэн бол одоо банкуудын хүмүүсийн нэмж байгаа хэмжээгээр одоо 60-40 харьцаатайгаар нийт санхүүжилтийг олгож эхэлж байгаа. Эхэлсэн байж байгаа. Дээрээс нь яг 2021 он гарснаар нөгөө та бүхэн мэдж байгаа 19-ийн зээлийн хөтөлбөрийн хүрээнд Монгол банк харилцаа ойлголцоод ипотекийн зээлийн санхүүжилтийн хэмжээг бол нэмсэн. 2021 онд
хүн нэг жилийн хугацаанд гэхэд нэг их 80 төгрөгийн 13 мянган нээлтгч юм. Тэгээд одоо банкуудын үүсэлтэй хамтарч ипотекийн зээлд бол хангасан байж байна. Баярлалаа. За түрүү Hybrid House компани захирал Батэрд танилцуулга хийж ирсэн. Тэгэхээр Hybrid House-ийн хувьд нэгч одоо халаалтын паркгүй тийм эрчим хүчний хэмжээтэй амны орон сууцын загварыг гаргаад 20 гаруй амны орон сууц барьчихсан. Тэнд одоо айлууд амьдарч байгаа. Бид нар орж үзэхээс нааш бол итгэмээргүй байсан. Өвлийн хүүтэнд нэг сард ороход нэгч пааргүй ингээд амны орон сууцнд орж үзэхэд маш сонир байсан. За тэгээд энийг бол гэр хорооллууд барьсан байгаа. Одоо гэр хорооллууд таун хаус барьж байгаа. Яг адилхан загвараар. Тэр байтугай одоо өндөр үнэтэй орлого өндөртэй өрх гэрүүдэд зориулсан тийм тансаг хаусыг хүртэл бариад эхлүүлчихсэн. Ингээд орлогын төрөл бүрийн төвшөнд хүрсэн ийм загваруудыг гаргаад явж байгаа. Тэгэхээр энэ тал дээр санхүүжилтийг нь яаж шийдэж байна вэ гэдэг талаар ярьж өгөхгүй юу? Одоо зөвлөе. Санхүүжилт гэхээр тэр амны орон сууцуудыг яаж санхүүжүүлж байна? Одоо ер нь санхүүжилтийн талаар за тансаг зэрэглэлийн амны орон сууцууд угаасаа зохицол хэмжээгээр борлуулалтаар зохиолоор явагдаж байна. Юуны хувьд болохоор гэр хорооллууд баригдах амны орон сууцууд энэ бол зайлшгүй компани нэлээд өндөр алдагдлаар баригдаж байгаа хэд хэдэн төслүүд байна. Энэ дээр одоо яагаад алдагдaltaй байна вэ гэхээр ер нь бол яг хүмүүст яг халаалтын зардал маш багтаа ийм амны орон сууц байх боломжтой Монголын нөхцөлд гэдэг харуулсан байж бол ер нь бол яг Монгол бол хасах 40 градус хүртэл үрдэрдэг. Газрын гадар 3 м хүртэл үрддэг. Ийм газарт Монголд бол хэзээ ч эрчим хүчний хэмнэлттэй халаалтгүй байшин байх боломжгүй гэдэг ойлголт нийт ард түмний болон төрийн одоо ойлголттой бацууцсан. Тэгэхээр энийг одоо зүгээр ингээд яриад явхад төдийллийн асар хугацаа зохицуулж иж хүмүүст хүрнэ. Тэгэхээр энийг би өөрөө ярьсаасаа илүү тэгээд гамбаахаас ярьсаасаа илүү бид нар хийгээд үзүүлээд хүмүүст харуулад өөрснөө биш байшин маань өмнөөс нь ярьдаг хүмүүст итгэл үнэмшлийг өгдөг ойлголтыг баттай өгдөг тийм хэмжээнд яваач гэдэг юмээс гэр хорооллуудаар алдагдлаасан төслүүд хийж байна. Ер нь бол бидний өөрсний үндсэн зорилго юу гэхээр за одоо жишээлбэл бид нар ингээд барьж байгаа технологи заагаад өгч бид нар одоо франчайзын гаргавч бид нар ингээд хэрэгжүүлэх гэсэн маш олон хүмүүс байдаг. Гэхдээ ингээд хэрэгжүүлэх гэдэг нь өөрөө тодорхой хэмжээний учир тогтолцоотой алдаатай юм шиг санагдав. Жишээлбэл бид нар ингээд заагаад өглөө ингээд хийх гэхэд хүмүүс бол мөнгөтэй хүмүүс нь бариад яг нөгөө орлого багтаа гэр хорооллоо хүмүүс хязгаарч барьж байгаа. Тэгэл яг бид нар өөрснөө бодолтойгоо байна л байж байгаа. Тэгэхээр энийг зөв хэрэгжүүлэх нь маш чухал. За магадгүй гэр хороолт ингээд байшингуудыг байдлаа ганц нэг хүмүүс ингээд загвар аваад ингээд барьлаа гэж бодлоо. Өнөөдөр бид нар яг энэ амар эмх самбарыг баригдсан одоо энэ газар дээр охир цэвэр шийдэгдэг юм. Яг энэнгээрээ яг үлдчих гээд байна. Тэгэхээр одоо байгаа гэр хорооллын зохион байгуулалтыг тэр чигээр өөрчлөлт дахин шинжилэн зохион байгуулалт хийж энэ ажлыг зөв явуулах гаргалаа байна. Тэгэхээр энийг яаж зөв явуулах гаргалаа юу гэхээр ер нь бол бид нөгөө яриад дурдсан тийм ээ. Манай байшин цахилгаан зарцуулахгүй галтуулахгүй учраас бүлэмжийг ялруулахгүй. Бүлэмжийг ялруулахгүй учраас ялруулах байсан бүлэмжийг хийх төлбөрийг олон улсаас бид авах боломжтой. Тэгэхээр тэр мөнгөө тодорхой хэмжээнд аваад тэгээд урьдчилан мэйгээд аваад тэгээд байшингаа бариад амьдрахтаа халаалтан зарцуулах мөнгөө зээлэндээ өгөөд амны орон сууцтай болох тэр нөхцөлийг л одоо бий болгохын төлөө тэр бодлогуудыг бий болгохын тулд юм бичээд судлаад хүмүүст таниулах юм байна. Тэгэхээр энэ бол яг утгагүй яг нийтийн хүмүүсийн хувьд тодорхой ойлголтод төрийг энэс өөр зарцгүй юм байна гэдгийг нийтээр ойлгох. Угаасаа энэ одоо эрч жилээс ч угаасаа энийг бол удаасан мэдрүүлэхээс өөр аргагүй байдал эрчим хүчний дулааны үнийг тодорхой хэмжээнд нэмж тодорхой хэмжээнд хязгаарлахаас өөр аргагүй гэдгээ засгийн газар одоо зарлчлаа шүү дээ. Тэгэхээр өөр арга байхгүй гэдгийг
ерөнхийдөө ойлгож байна. Тэгэхээр энийг яаж зөв хэрэгжүүлэх вэ гэдэг асуултаар бид ярьж байгаа. За баярлалаа. Эрчим хүч бол эрчим хүч бол стратегийн салбар гэдгийг та бүгдээрээ мэдж байгаа. Эрчим хүчнээс болж одоо дэлхийд даяар дайнч хүртэл гарч байна. Маш олон дайны шалтгаан болдог. За тэгээд газын, хоолой, дулааны 5 дугаар цахилгаан станц баримлахгүй гэдэг асуудал стратегийн улс төрийн геополитикийн асуудал болдгийг та бүгд мэдж байгаа. Тэгэхээр одоо манай энэ хүмүүсийн ярьж байгаагаар эрчим хүчний хэмнэлттэй тэр байтугай дулааны эрчим хүч огт хэрэгэлдэггүй ийм амны орон сууцны загваруудыг гаргачихсан манай залуучууд туршицсан дотор нь айл аятаа тухтай дулаахан амьдраад байж байгаа нь одоо батлагдсан ийм нөхцөл энэ төрлийн загваруудыг санхүүжүүлэх улам олшруулах энэ байшин загварыг гаргаж барьж чадж байгаа манай барилгачдыг дэмжих нь бол эрчим хүчний стратегийн асуудлаас дутуугүй ийм чухал бодлогын асуудал байна. Өөрөөр хэлбэл гаднаас эрчим хүч авахгүй 5 дугаар цахилгаан станцыг барихын тулд гаднаас хоног төхөөрөмж авах шаардлагагүй импортын одоо бараг валютыг импортод зарцуулах байсан валютын одоо нөөцийг хэмнэсэн ийм бодлогын асуудал байна. Тэгэхээр энэ асуудлыг дэмжих талаар бид нар түрүү жилийн 11 сард тос форумаас зөвлөмж гаргасан байна. Энэ зөвлөмжийг өнөөдрийн хилцүүлгээр гарч байгаа санаануудаар баяжуулаад шийдвэр гаргагч нар, бодлого боловсруулагч нарт бид нар одоо хөрвүүлэх гэж байгаа. Тэгэхээр энэ шийдвэр гаргагч нарт зориулж та бүгд бас санал бодлоо хэлэхгүй юу? Одоо ер нь ямар байна? Ямар алхам хийвэл эрчим хүчний хэмнэлттэй амны орон сууцыг бид урагшлуулж улам олныг барих боломжтой вэ гэдэг. Тэгэхээр цаанаас тушинхүү захир менежерээс эхлэх үү? Одоо бид ер нь ямар алхам авах вэ? За тэгэхээр яг энэ асуудал дээр бид бүр цааш бүр тэс хөндлөн гэх юм уу түрүүний тэр сэтгэлгээний бүр эргэлт хийж харах хэрэгтэй байх гэж би бодож байна. Түрүүний бол захирлын танилцуулга дээр 350 мегаваттын дулааны станц барихын тулд 220 тэрбум төгрөг зарцуулсан байна. Энэ 1 киловатт цаг одоо бидний хамгийн ойлгомжтой төлбөрөөр бид төлдөг 140 төлдөг энэ эрчим хүчийг үйлдвэрлэхийн тулд оруулж байгаа анхны хөрөнгө оруулалт бараг 600 гаруй мянган төгрөгийн хөрөнгө оруулалт ингээ шаардж байна. Бид нар бас энэ одоо чадвар сайжруулах чиглэлийн үйл ажиллагааны зэрэгцээ бас сургууль засаглалын барилгуудыг эрчим хүчний хэмнэлттэй хэмжээнд сэргээн цуцлах ажил хийдэг. Энэ дулаалах ажлын технологи ингээ ерөнхийдөө хараад байхад бол 1 киловатт цаг эрчим хүчийг хэмнэхийн тулд ерөнхийдөө 3000 гаруй төгрөг зарцуулдаг. Тэгэхээр бид нар одоо хаана хөрөнгө оруулах вэ гэдгээ ерөөсөө шал өөрөөр бодож эхлэх хэрэгтэй. Эхлээд асар их том хэмжээний эрчим хүчний их усүрлийн хөрөнгө оруулах уу? Биднэрт байж байгаа нөгөө хэмнэлт гэдгийг ойлгохгүй байсан нийгэмд бий болсон энэ их барилга байгууламжаас асар их хэмнэх боломж олцсон потенциал байгааг бид шавхах ёстой юу гэсэн энэ тал дээр ерөөдөө энэ тэргүүний ээлжинд бодолцох хэрэгтэй. Тэгвэл хэрвээ бид нар энэ их том хөрөнгө оруулалтын дэд үтсийн хөрөнгө оруулалтын тэр хатуу шугамол станц юу гэдгийг энэ болгонд оруулж байгаа хөрөнгө оруулалт 90 дахиад буурах боломжтой байдаг юм а гэдгийг л одоо бид нар ерөөсөн шал өөрөөр харах хэрэгтэй юм шиг байна. За ер нь бол зарчим яаж явагддаг вэ гэхээр өнөөдөр дэлхийд дулаараад уурын сул өөрчлөгдөөд ингээд явж байгаа энэ тохиолдолд эрчим хүчийг болж игүүл хаана хэрэгтэй байна, хэр хэмжээтэй хэрэгтэй байна, яг тэр үед нь тэр хэмжээгээр нь үйлдвэрлэх тийм ухаалаг үйлдвэрлэлийг л заавал одоо дэмжих ёстой. Мэдээж хэрэг яг энэ чиглэлд бол одоо дэлхийн зах зээл дээр өөр банкныхан бол одоо их усүр олдох боломж чигтүүд байдаг. Хамгийн гол нь бид яг энэ чиглэлд зөв хараад зөв амбицлаад зөв газарт бодлого гаргаад улс нь ямарваа нэг юм гадны хөрөнгө оруулалт бол ерөнхийдөө тэр улс орны засгийн газрын оролцоог зайлшгүй бас баталгаажуулах гэж шаардаад байдаг. Тэгэхээр яг энийг одоо бодлогороо дэмжиж тодорхой хэмжээний
одоо оролцоо дэмжлэг санхүүгийн дадаасуудыг оруулах юм бол энэ талын санхүүжилтүүд олон байгаа. Тийм учраас одоо оройцоо хойно бид нар энээс ихийг төлнө. Дэлхийн өнөөдөр эрчим хүч байгалийн нөхцөл үндэстэй өлссөн байна. Тэгэхээр энэ өсвөлгийн дайнд бид нар одоо бас амьд хөдөлгөөний тулд одоо нөхцөл ерөнхийдөө маш зөв газар зөв хөрөнгө оруулалтыг харамгүй одоо гар татахгүйгээр ирэхгүй бол ер нь оройдох магадлал маш өндөртэй болоод байна гэж хэлмээр байна. Ер нь одоо ингээд өнөөдрийн яг энэ арга хэмжээтэй ирээд танилцуулж байгаа энэ болон төсөл хөтөлбөрүүд тэгээд дээрээс нь энэ тавьж байгаа ихтгэлүү тэгээд энэ шинээр дотоодын компаниудын хөгжүүлж байгаа энэ техник технологи бол өөрөө нийгэм болон энэ сэтгүүл ач холбогдолтой ийм зүйлүүд байна гэж харж байгаа. Тэгэхээр энэ одоо ач холбогдолтой нийгмийн өндөр ач холбогдолтой энэ төсөл хөтөлбөрүүдийг одоо санхүүгийн бүтээгдэхүүнүүдтэй илүү холжтой банкудтай нийлээд одоо санхүүжилт урт хугацааныхаа санхүүжилтийн боломжийг нь гаднаас хайх энэ боломжууд руу юм бол цаашдаа нийлэх хэрэгтэй болов гэж тулгуурлаж байна. Яг л түрүү Батбаяр захирал бас ярианд дуртай өнгөрсөн одоо дэлхийн зах зээл дээр мөнгө оруулагчдаар олон улсын санхүүгийн байгууллагууд юу илүү чиглэж ийм вэ гэхээр яг энэ нийгмийн ач холбогдол өндөртэй тэгээд энэ нийгмийн асуудлыг шийдсэн ийм төслүүд үеийнхээ санхүүжилт хийх сонирхол ерөнхийдөө нэгдүгээр өндөр байдаг, хоёрдугаар энэ дээр бол нэг тийм өндөр ашиг хайгаад нүхүү өндөр шаардлагыг тийм бол харьцангуй багассан. Тэгэхээр энэ дээр өөрөө зөвхөн одоо засгийн газраас гэлтгүй банкуудын зүгээс хувийн хүчнүүдийн зүгээс хамтарч байгаа яг энэ нөгөө дэлхийд танигдах ёстой энэ төсөл хөтөлбөрүүд дээр гаднаас санхүүжилтүүд татах юм боломж байна. Энэ чиглэл рүү ихэд бас болгож хэмжүүлэх шаардлага байна гэж харж байна. Монголын хувьд бол яг сүүлийн 2-3 жил бол яг энэ эрчим хүчний хэмнэлттэй даадаг Монгол энэ төсөл хөтөлбөрүүд бас нэлээд анхаарч эхэлсэн. За 2019 оны 12 сард бол Монгол таксономик болгон баримтшиг бичгийг баталсан. За энэ бол өөрөө яг алиг нь ногоон зээл, алиг нь ногоон санхүүжилт гэж ойлгохын, алиг нь энэ дээр орж иж байгаа хөрөнгө оруулалт юм гэж ойлгох ингээд энэ ангиллыг нь гаргасан. За энэ ангиллын нэг ангил бол яг энэ эрчим хүчний хэмнэлтэд ногоон байрлал, энэ ногоон одоо байрлал зориулсан байрлалын материал яг энэ ангил байж байгаа. За Монгол хотын зүгээс энийг дэмжих нэг боломж нь юу байгаа вэ гэхээр хэрвээ гаднаас одоо банкудаар дамжуулаад гаднаас урт хугацаатай валютын хөлбөмбөөр оруулаад ирэх юм бол энийг нь Монгол банк одоо урт хугацаанд сум хэлцэл гэж байна. Энэ нөгөө ханшийн эрсдлийг нь хамгаалах энэ хэрэгслийг бас санал болгодог. За энэ нь уг нь бол энэ өөрөө 2016 оноос хойш идэвхтэй ашиглаж ирсэн хэрэгсэл боловч яг 2020 онд бол энэ ногоон зээл дээр зориулаад долларын хүн дээр одоо нэмэх үйл буюу нөгөө төсөл хөтөлбөрүүдээр зээл төчнөөр ирж байгаа дарамтыг нь багасгах энэ одоо нөхцөлийг шинээр суулгаж өгсөн. Тэгэхээр энэ нь бол яг нөгөө барилга хөгжүүлж байгаа барьж байгаа энэ хүмүүс бол илүү таатай байдлаар зорилготой ийм өөрчлөлт гарсан. За Ганбаатар захирал За би түрүү хэлсэн Төрийн банкн дээр энэ эрчим хүчний хэмнэлтэд орон сууцны өмнө орон сууцны төсөл хэрэгжиж байгаа 3 төрлийн бүтээгдэхүүн байгаа гэж. Түрүү бас энэ өмнөх хүмүүс маань хэллээ. Гаднаас хэн усур их усур хадгалтай их усур татах чиглэлээр бас ажиллах шаардлагатай гэж. Одоо манай банкн дээр хэрэгжүүлж байгаа эдгээр 3 бүтээгдэхүүн бол тус тустай өөрийн онцлогтой. За зарим нь урьдчилгаа төлбөрийн татаастай. За нэг нь өөр их усуртай, нөгөөх нь хүний хөнгөлөлттэй. Тэр маань одоогийн энэ манай улсын хэмжээнд хэрэгжиж байгаа ипотекийн зээлийн нөхцөлийг бодвол хацсангүй хязгаарлагдмал хугацаа богино, хүү бас хацсангүй өндөр, зээлийн хэмжээ бага. Тэгэхээр энэ маань одоогийн энэ нөхцөл байдал турах төхөөрөмж, барилгын материал, энэ юуны үнийн өсөлттэй уялдаад бол хацсангүй хүртээмж их багтай. Одоо тэр болгон энэ холбож байгаа санхүүжилтээр энэ орон сууцаа ашиглалтанд оруулаад төлхөр үйлдэж авах хэмжээний ийм нөхцөл бас бүрдэхгүй байгаа. За дээрэс нь өр орлогын хязгаар гэж нэг асуудал байна. Энэ хөтөлбөрийн эрчим хүчний хэмнэлттэй амны орон сууц маань
дахин төлөвлөлтөнд ороогүй ийм газар баригдах, аслагдсан бол ийм төстэй гэр оролцох гэсэн үг. Ингээ баригдаж байгаа. Тэгэхээр өөр орлогын харьцаа маань бас тэтгэврийн зээлтэй, цалингийн зээлтэй зарим нэг иргэдийн хувьд бас хангагдахгүй байх. Ийм тохиолдол бас байна. За дараагийн нэг асуудал нь манай дээр хэрэгжиж байгаа энэ гурван бүтээгдэхүүн нэг шаардлага эрчим хүчний хэмжлэлийн гэрчлэгээ гэж гардаг юм байна. Энэ гэрчлэгээ гаргуулах шаардлагатай болдог. Энэ гэрчлэгээ гаргуулахад бол аудит дүгнэлт гаргадаг юм дээ. Эдгээр нь бас тодорхой хэмжээний төлбөртэй сая 2 сая ч гэх юм уу. Ийм төлбөртэй байдаг учраас энэ нь бас харилцагчдад бас тодорхой хэмжээний дарамт болж байгаа. Тэгэхээр энийг нэг шийдэх боломж олгоцоо нэг байдаг юм байна. Тэгэхээр бидний зүгээс юу гэж харж байна гэхээр энэ дүгнэлтийг тодорхой хэмжээний энэ загваруудын байшин гаргачихсан байгаа бол энэ дээр ийм барилгын орц материал найрлагатай бол нэг мөр дүгнэлт гаргаад энийг олон харилцагчдад хүртээмжтэй хэлбэрээр өртгийг бууруулад ингээд дүгнэлтийгээ гаргах байна уу? Нэг ижил загварын байшин дээр нэг л дүгнэлт гаргадаг учраас ийм юугаар бол арга хэлбэрээр бол өртгийг бас бууруулахад нэмэр болох юм болов уу гэж бодож байгаа. Дээрээс нь түрүү бас хэллээ тэр гэрчлэгээ гаргадаг. Гэрчлэгээний харахад барилгын зураг төсөл нь бол заавал тусгай зөвшөөрөлтэй аж ахуйн нэгжийг гаргадаг юм шиг байна. Энэний өртөг нь бол багадаа 1-2 сая төгрөг. Тэр энэ болгон маань бас харилцагчдад хэдийгээр хэмнэлттэйгээр орон сууцаа барьж тавтаа амьдрахыг бодож байгаа учраас бас л энэ одоо манай нөхцөл бас л илүү зардал болж байгаа. Илүү хэдийн зөвхөн юунд хэллээ тийм үү? Ашигтай хэлж байгаа. Одоо ингээд энэ манай аж ахуйн нөлөөтэй төлөөлөл маань ингээд хийж байгаа илүү өргөн явуулаад олныг хамраад массын хэмжээнд ингээд энэ маань хамраад ирэх юм бол бас тодорхой хэмжээний орон сууцны загваруудыг гаргаад эдгээр загваруудаасаа иргэдэд сонголттой өгöd энэ сонголтоос нь та бүхэн энэ барилгын зураг төслийн төлбөрийг хямдруулаад аваа гэдэг. Ийм байдлаар очвол нөгөө зорилттой зах зээл маань өөрөхөд бараа илүү хүртээмжтэй байх юм болов гэсэн ийм л нэг санал байдаг. За баярлалаа. Hybrid House-ийн захирал Абша Шлара, Sakura Property компанийн захирал Хамба. Одоо акаыг барьж байгаа юм тест. Өнөөдрийн баярлалаа. Амны орон сууцны хэрэгцээ манай улсад их хүчтэй гарч ирсэн. Энэ болохоор нөхцөлөд бүрдсэн. Нөхцөл бүрдсэн бэхээр төлөвс дулааны хангамж ер нь хомс болсон. Хонцорын газруудыг хөгжүүлэхэд тулд одоо хашаа ороод тийм үү амны орон сууцны хэлбэрээр явахаас төлөвсөн байдлаар шийдэх гэхээр дулааны хөөсөр төлөвсөн дэвлэлс байхгүй. Дугаарт асуудал болохоор Британий асуудал ерөнхийдөө нөхцөл байдлаас үүсээд бид амны орон сууцыг маш ихээр үйлдвэрлэх хэрэгцээ шаардлага гараад байна. Тэгэхэд энийг бид бас өөрсдөө хэлбэрээр хандах бол маш их хөдөлгөөр зарцуулах юм байна. Нийт орон сууцлаас маш хурдтай босдог. Амны орон сууцууд нэлээд хугацаа зарцуулахаас гадна маш их зардалтай юм бизнес юм байна. Гэтэл яг худалдаа авах нар маань ихэнх нь гэр оролцуулсан. Хасаг зэрэг амны орон сууцсан. Гэр оролцлын амны орон сууцны энэ санхүүч болон технологийн ганц энэ бол хоорондоо зохицох байгаа. Хэрэгцээ нь байгаа боловч үйлдвэрлэх процесс их хөвгтэй. Дээрс нь чанарын маш таа. Тэгээд энэ нөхцөл байдлаас юу гэж харж байхаар сүүлийн үед одоо бодгол төрж байгаа. 80-90 оны тэр Сумал орон сууцны одоо нэг явсан шүү дээ. Тэгээд тэр тухайн үед төвлөрсөн төлөвлөлт татагдсан. Одоо шууд сүлж явах орон сууцны дотроо хатаа хэрэгтэй төлөвлөсөн. Ийм цагаан төлөвлөлт байсан. Одоо болохоор эрчим хүчний нөлөө өндөр хэмжээтэй бохирдмал хэлбэрээр үйлдвэрлэлийн зарчмаар ингэж явах амны орон сууц. Энд дайдагчдаг. Цагаан дээр дайдагч. Тэр оруулалтын дахин төлөвлөлт юм уу? Тавны харин өрсний хугацаас 20 хугацаас гаргахаа байхгүй юм шүү гэж бодогдож байна. Одоо бидний туршлагаас харж байна шүү дээ. Тэгээд хойд гэр хорооллоос хойш Цэнгэрхан бусыг бид нар зовлонгийн өндөө бол ажиллаа. Тэрэлжийг нүүрсний одоо баг юу юм те? Хүүхэн нүүрсний уурхай болцсон юм шиг болцсон байна. Дараагийн бидний довтлож одоо удаа болох газар бол ингээд хөшгөө өнд юм. Тэгээс иймэрхүү нөгөө технологийн шинжилгээ хийхгүй арга болохгүй тэр эрчим хүчний хэмнэлтийн бодлого байхгүйгээр яваад байх юм бол дараагийнхаа хотыг актер ачин болгож хийчихад яваад. Одоо аймгийн төвд тэр ажилласан. Маш хүндрэлтэй төлөвлөсөн өдөн шугам сүлжээнийхээ аппарат зэд орон сууц байх шиг.
цаашлаад дандаа хэмэхгүй ажилладаг. Тэгэхээр энийг шинжлэхэд бол яг зөвхөн миний хувийн бодол шүү. Амны орон сууцнуудыг бол таваар цаая баатар захиалж хийж байгаа шиг. Загварын дагуу үйлдвэрлэх процессыг ерөөсөө төрөөс дэмждэг юм тийм. Үйлдвэрлэлээ тэгээд 365 он үйл сонгуул гэж үйлдвэрлэж байдаг. Энэ өөрөө эрчим хүчний анхаасаа сертификаттай, баталгаатай, баталгаатай одоо нүүрс төлөхгүй захиалгын эрчим хүч зарцуулалт маш бага хэмжээнд ийм загваруудыг гаргаад энэ орон сууцны үйлдвэрлэлийн компаниудад үйлчлэх болсон юм шиг санагдаад байна. 80-аад оны тийм одоо урсгал барилгын хэлбэрээр ингэж авахгүй бол нэг нэгээр нь хийх юм бол барилгын ерөн эрчим хүчний автобусны ихэнх нь бол деталь дээр санаа нэгдсэн байдлаар хийгээл гэдэг шиг байна. хаалганы амлаа тийм. Тэгээд энийгээ улсын юм бодлого болгоё. Манайх ингэж авахгүй учраас энэ бүгд мөнгө зүйлстэй улаан автобус явуулдаг юм. Чиг цагт иймэрхүү асуудал байдаг. Тэгэхээр энийг бүгдийг хамаарчтай бодцсон шийдсэн зургийн дагуу усармал ч гэдэг юм бол одоо миний хэлж байгаа 3 байж магадгүй зүгээр хан хэлбэрээр юм уу нэг бол одоо бүтэн байшин хэлбэрээр нь маш өндөр эрчим хүчний хэмжээтэй байшинуудыг үйлдвэрлэх процесс руу аж ахуйн хөгжил татвар оролцуулалт бүрхэж дэмжиж гэж ийм байдлаар бодлоор явахгүй бол яг одоогийн бидний одоо хурдаар бол хэдэн зуун жил зарцуулахаар тэр хооронд хот маань өөрөө жордонд авч дуусгах гэдэг. Нүүрслэлтэй одоо тийм угаач дуусгах гэдэг. Энэ бодлогоо одоо бүрэн хэрэгжүүлэхэд бол тэр 80-аад оны тэр үйлдвэрчлийн бодлогоосоо юу юм одоо орчин үеийн амны оролцуулалт гарч иж байгаа хэрэгцээ шаардлага. Ингэж хийх боломж байгаа юм шиг. Дэмжихгүй байна. Тэгээд энэ дээр бас цаашдаа бид хэрэгцээнийг явуулах гэсэн бодлоо байна. Баярлалаа. Хамгийн гол нь За хайрцагаас өөртөө одоо ер нь өөртөө яг хуваараа ингэж уриалах хэрэгтэй шүү. Одоо яг бидний хэрэгжүүл одоо Монгол улсын хэрэгжүүлж байгаа бодлого бол маш буруу явж байгаа. Дандаа нэг хүмүүсээ халамжилсан тэгээд хямдхан байх гэдэг үгнээсээ дандаа яг тийш чиглээд одоо зөвхөн дулааны станц дээр одоо цэглэлийн станц дээр гарч байгаа жилийн татаас нь 100 орчим тэр нүүрсэн дээрээ татаас одоо жишээлбэл одоо 1 тонны 227 мянгаар үйлдвэрж байгаа сайжруулсан түвшин одоо нэг 75 мянгаар хэмжээний энэ алдагдлаа татаасаа өгөөд байна. Тэгэхээр яг энийг одоо болчих хэрэгтэй байна. Ингэж одоо тэр татаасаа харин одоо шууд баг багаар гэж харж байгаа татаасаа нэг мөсөн. Энийг яаж хийх вэ гэвэл одоо жишээлбэл 100 сая төгрөгөөр тухайн нэг айл одоо гэр оролцож байгаа байшинтай бол гэж бодъё. Тэгвэл тэрнийх нь 20 сая төгрөгийг нь одоо бохир цэвэр одоо инженерийн байгууламж татаас маягаар болгочих. За 220 мянган айл байлаа гэж бодоод 200 мянган айл татаас маягаар 20 саяг өгье гэвэл дөрвийн найд төгрөхгүй. Энэ бол зөвхөн тавталж цэцлэх станцыг барихад хүрдэг. Энэ дөрвийн найд төгрөгийг одоо 10 20 жилийн хугацаанд татаас маягаар өгөө гэж бодвол энд өнөөдөр одоо жил болгон татаас маягаар иргэдэд баг багаар өгч байгаа тэр тань зарцуулж байгаа мөнгө энэ ийм хэмжээний мөнгийг иргэдэд шууд 20 сая гэж татаас өгч боломжтой болж байна. Тэгээ 100 саяас 20 саяыг нь татаасаар өгөөд дахиад нь 20 саяыг нь олон улсаас бид нар хөлбөмбөгийг бууруулсан төслийнхаа хүрээнд 20 саяыг нь авчих бас боломж байна. За тэгээд үрдсэн нэг 60 сая төгрөгийг нь бид нар одоо өнөөдөр ипотекийн зээлхээр одоо хүүний татаасаар бид нар болж байгаа. Одоо бодлогын хүү өнөөдрийн хэмжээнд 9% таа байна. Хадгаламжийг 12%. Гэтэл бид нар 6%-аар яаж ипотекийн зээлийг санхүүжүүлээд байгаа гэдэг өөр асуудал байна. Биднээс хөдөлмөрлж байгаа биднээс мөнгө татвар өндөр юм аваад уцаагаад ипотекийн зээлэнд хүүний татаас маяг өгөөд тэгээд бид нар мөнгө одоо хүүний татаасаа мөнгө баг хэвлэж өгч байгаа. Тэгээ мөнгөний хүн шиг мөнгө шунгаад тэгэхээр одоо нэг ногоон зээл маягаар олон улсаас 2 3 4% бүтээл зээлийг татаж оруулж ирээд иргэдэд тэргээ 6 7% бүтээл зээл оруулаад ингээд одоо амны орон сууцуудыг олон улсын хөрөнгө оруулалт ингэ шийдэж явах боломж байна. Одоо тэгээд дахиад базаа хэлгээд 100 саяас 20 саяг нь одоо бохир цэврийн татаас 20 саяг нь олон улсаас хөлбөмбөгийг бууруулсан төлбөр дахиад 60 саяг нь ногоон зээлд хамруулаад явж байгаа. Халаалтан зарцуулах мөнгөө зээлэнд өгөх байшинт болох тийм нөхцөл бүрддэг. За яг энэ дээр бас дараагийн бас нэг асуудал юу одоо бид нар ингээд улсаас нэг ногоон технологиудээр одоо нөөтийн татвар эднийг авдаггүй байхгүй. Яг энэтэй ялгаахгүй ногоон байшин дээр татваргүй болох гэдэг. Тэгжээж бас үнэн боо. Тэгээд дээрэс нь байшинг бол нэгээр ингээд барай аваад асар өндөр зарж байна.
энийг хурдан барих шаардлага. Маш олныг хийх хэмжээнд барьж энэ хямдар. Тэгвэл энэ дээр нөгөө нэг байшин авч байгаа хүмүүст нь татаас олохоос одоо нэг зээл болохоос илүүтэйгээр барилгын компаниудыг өөрсдөө чадваржуулах хэмжээнд зээлүүдийг банкуд олох хэрэгтэй байна. Банкуд дээр биднэрт одоо жишээлбэл зээлүүд хязгаарч олддоггүй. Ерөөсөө банкуд өгдөг. Яг л бид нар удирдлагын шинж чанарт үйл ажиллагаа явуулдаг. Тэр учраас зээлүүдийг олгодоггүй. Биднэрт юу байдаггүй гэхээр одоо ямар нэгэн байдлаар том машин байхгүй. Биднэрт бол тоног төхөөрөмж Монгол улсын хэмжээнд тоног төхөөрөмжийг барьцаанд авдаг бараг хууль тогтолцоо байхгүй. Үйлдвэрийн байрыг барьцаанд авдаг юм гэж бараг сэндвич байшиг нураагаа авч боддог шүү. Тэгэхээр ер нь бол яг юм хийж байгаа хүмүүсээ дэмжих нь хэмжиж. Юм хийх байгаа хүмүүстээрээ шууд татаас өгөх. Тэгэхээр ийм зүйл одоо нэг юм хийж байгаа барилгын компаниуд дээрээ одоо чадваржуулах үүднээсээ хэдэн тэрбум зээлүүдийг өгөөд дотооддоо үйлдвэрлэлүүдийг хэрэгжүүлэх бас боломжуудыг бас бий болох шаардлагатай. Ингэж л маш олноор бид нар байж энэ асуудлуудыг шийдэх бас боломж бүрдэх юм. Хойшоо нээс хөлөгийн тийшээ сургууль барьчих 100 200 гаруй одоо барилга хол байгуулалт яавны эцсийн дарга Батболд За ямар ч сан амны онцлог хөгжүүлэх чиглэлээр тус ямар асуудал хэрэгжүүлж байгаа сэдвүүд даргууд үйл ажиллагаанд хэлээ. За бидэд барилгын хөгжлийн төвдөр бичиг хүчний хэмжээтэй амны орон сууцны зургуудыг болоод бүгдийг нь одоо 20 төрлийн зургийг боловсруулаад иргэдэд өнгө тарааж байгаа. Тэр зүгээр захин сайтнаас нь ороод эндээс нь зургийг татж аваа. Тэгээд тэр зургийг ашиглаад байна. Одоо зураг хийхэд маах өгч байгаа. Дорож 10-20 сая төгрөгийн зураг хийлэгдэг. Энэ зургийг бид хөнгө өгч байгаа. Энэ бол иргэд бол маш их хэмжээний одоо дэмжлэг. За нөгөө талд бидэд бас түрүү ярьсан эрчим хүчний гэрчлэгээжүүлэх журмыг барилгыг эрчим хүчний хэрэглээг гэрчлэгээжүүлэх журмыг болохоор эрчим хүчний сайн барилгын тоглолтын сайн хоёр хамтраад баталсан. Эндээсээ бидэд нөгөө эрчим хүчний хэрэглээгээр тухайн барилгын одоо нөгөө олон улсаас мөнгө татахтай. Энэ бол одоо эрчим хүчний хэмнэлттэй гэдгийг тодорхойлох боломжийг нь бүрдүүлээд өгсөн. Ийм журмын зөв зөв бий болгосон. Дулаан хамгааллын буюу энэ эрчим хүчний ABC гэдэг олон улсын ангиллын түвшний дулаан хамгааллын нормыг баталсан. Дахиад нөгөө талдаа хоёр захирлэлтэй ипотекийн зээлийг амны орон сууцд олгодог болж байгаа. Энэ хүн Батбаяр захирлтөөр хэлсэн. Бидэд энэ амны ногоон байшингууд ч барьцаалаад үйлдвэрлэх хөрөнгийг барьцаалаад ингээд багцлаад юу болгочих чинь бонд болгож болно гэж. Ингээд бүх тогтолцоо бидэрт бүрдсэн үг бол бүрдсэн байна. Гол нь энийг ингээд нэг газар төвлөрүүлээд хоорондоо ингээд уялдаа холбоогоо сайжруулаад ажиллах асуудал гэж харж байгаа. Бид нар ингээд бүх тогтолцоо бэлэн одоо жишээлбэл манай дээр сайн хэлдэг шүү дээ. Энэ бүх зургуудыг үнгүй ингээд байршуулж байгаа гэдэг энэ доогоос хитэн мэдж байгаа бол тийм. Тэр бас нэг сонир асуудал байна. Тэгээд дээрээс нь дахиад энэ чинь Монголын ипотекийн корпорац гэдэг энэ бүх ногоон бондыг босгох чадамжтай нэг том институт байна. Дахиад энэ дээрээс нь иргэдэд маш их хэмжээний эрэлтийг өдөөсөн энэ зүйлийг бол Монгол банк хийж өгч байна. Ингээд маш сайн олон технологиуд байна. Одоо эднийг бид нар уялдааг л хангаж ажиллах хэрэгтэй гэж харж байна. Энэ хүрээнд барилгын тоглолтын ямарсаа ногоон барилгын зөвлөлийг байгуулад ажиллана. Энэ ногоон барилгын зөвлөл гэдэг маань өөрөө цаашдаа энэ эрчим хүчний хэмнэлттэй барилга, энэ эрчим хүчний хэмнэлттэй амны орон сууц хөгжүүлэх чиглэлээр мөн иргэдэд энэ талаар ойлголт өгөх чиглэл юм гэдэг бол хөгжүүлж ажиллана. Нөгөө талдаа бас бол захирал өөрөө сонирхож байгаа. Бид нар Монголын ногоон корпорац гэдэг институт байгуулж байна. Энэ бол бүх ногоон бүтээгдэхүүнийг одоо санхүүжүүлэх боломжийг нь бас бүрдүүлээд байна. Тэгэхээр нэг талд нь ногоон барилгын зөвлөл буюу ногоон технологи, ногоон хөгжлөө ярьж, нөгөө талд нь ногоон санхүүжилтээ ярьж, одоо энэ хоёрын хоорондоо уялдсан байна. Ингээд төрийн байгууллага, хувийн хэвшил, төрийн бус байгууллагууд бүгд хоорондоо уялдаагаа нэг болгоод ингээд бүх зүйлээ замын зураглалд тодорхой болчих юм бол яг тэр 1 2 3 4 шиг дараагийн дагуу явхад энэ амны орос нэмэлттэй асуудалгүй баригдаад иргэдэнд даатгуулж. Дээрээс нь бид нар тэр хот суурин газар дахин хөгжүүлэх гэж хууль байдаг. Энэ хуулийн дээр энэ хуулийг бас иргэдэд маш сайн ойлгуулад өгчүүл. Өнөөдөр гэр хорооллын тэр одоо шороотой одоо бүхэн жолтой энэ газар амны гоё сайхан байшин бариад тэр байшин 100 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийсэн ч яг бодит амьдрал дээр хүнлэгээ 50 сая. Энд тэр газрыг тэр 100 сая хөрөнгө оруулалт өөрөө хийсэн үндэл үнцэнтэй боловч өөр болохоор одоо борлогдох юм биш. Тэгэхээр эднэрийг бид нар бас ер нь нийслэл орнуудтайгаа хамтраад бас нэг юм дахин шинжлэх, дахин зохион байгуулах асуудлуудыг бас хийгээд тэгээд тэрэн дээр энэ олон амны орон сууцнуудаа байрх ажлууд бол угаасаа цаг хугацаанд байгаа. Өөрсдөө ирээд хүсээд өөрсдөө хайгаад эрэлхийлээд явж болов гэж бодож байна.
Тэгээд энэ тал дээр ямар ч цаа түрүүний нэгнийгээс хоёрын төц рүү бас байгаа хүмүүс маань нэгдэж ороод тэгээд бүгд уялдаагаар уялдуулаад авчих юм бол энэ өөрөө цаашдаа тодорхой явчих болов гэж бодож байна. Батбаяр дарга баярлалаа. За одоо Батбаяр захирал саналаа илүү. За ямар ч сан энэ ч бол талын төлөв оролцоод өөрсдөө санаануудыг хэлж байна. За мэдээж энэ бид ногоон барилга гэвэл цогцоор нь харуул нэг талдаа барилга барьдаг хүмүүс нь нөгөө талд тэрийг худалдаж авдаг ийм субъект байгаа. Тэгэхээр бидний барилга барьж байгаа талд бол тодорхой хэмжээний бид туршлагатай болж ногоон барилга эрчим хүчний хэмнэлт энэ дээр бол бас тодорхой хэмжээний туршлага хоригдлуулсан байна. Нөгөө талдаа бас энэ ногоон барилга барихын тулд тодорхой хэмжээний санхүүгийн дэмжлэг гэдэг нь дата центр байх хэрэгтэй. Түрүүн Монгол банкны мөнх баяр захирлын ярьдгаар бол ногоон таксономи дээр бас цоо бэлтгэлтэй бас тодорхой хэмжээний хөнгөлтийг үзүүлж байгаа Монгол банкны зүгээс. Нөгөө талдаа иргэний хувьд бол энэ ногоон барилга гэдгээ бас сайн ойлгох, энийг түгээн дэлгэрүүлэх, урт хугацаанд танд ямар ашигтай, ямар ашиг учирч байгаа гэдгийг бас ойлгох юм үйл ажиллагаа бас хэрэгтэй юм болов гэж би бас хөдөө тэгж бодож байна. Тэгээд ногоон барилгыг авахд зориулсан одоо ногоон ипотекийн зээл гэдэг бүтээгдэхүүн бид бас шинээр гаргаж ирэх хэрэгтэй юм. Тэгснээрээ бид нэг бас энэ ногоон одоо эрчим хүчний хэмнэлттэй амны орон сууц гэдэг юмыг тогтолцоогоор зохицоор нь бас хөгжүүлэх бас боломж гарах юм байна гэж харсан. Ер нь бол одоо бид нар ингээд түрүү хэлсэн 2013 оноос 85,000 иргэн орон сууцтай болчихж үүний 36% нь гэр ороолоос шинжээд ирсэн юм байна. Тэгвэл бид нар 2013 оноос хойш одоо орон сууцнд амьдарч байгаа иргэн гэр ороолд амьдарч байгаа иргэдийн тоо гэхлээр энэ харьцаа бол тийм өөрчлөлттэй. Ердөөсөө 200,000 иргэн гэр ороод 2013 онд амьдарч ирсэн. Өнөөдөр тэр жоохон өсөө дахиад 200,000 иргэн болчиход байдаг. Гэтэл тэр нөгөө нэг шилжиж байгаа тэр орон зайгийн буцаага төдөө орнуудаас гэдэг юм механик шилжилт тэр ингээд нөхөд ороод ирсэн гэж байна. Тэгэхээр энэ бол одоо нөгөө талдаа бидний хувьд бол Улаанбаатарт амьдарч байгаа иргэдийн хувьд маш том асуудал болсон. Одоо бидний яриад байгаа externality cost буюу бид нар одоо энэ агаар удаа хөрсний бохирдлоос үүсэж байгаа өвчин, халдварт өвчин энэ бол улсын хэмжээнд бол маш хүнд байдалд орсон байна. Гэхдээ бид нар энийг одоо цогцоор нь хараад ер нь бол Монгол банкнаас гарсан судалгаа байгаа. Та бас тэрийг бас болоод үзэж байна. Ипотекийн зээлийн хөтөлбөрийн дээр тоон шинжилгээ хийсэн. За ипотекийн зээл олгосон хэдийгээр сайшаалтаа болох нөгөө талдаа орон сууцны барилгын үнийг өөрөгдөхөд бас нөлөөсөн байж байгаа. Тэгэхээр бид нар ер нь цаашдаа бас бодох хэрэгтэй. Ипотекийн зээлийн үг өмнө 8% байсан. За 6% болчлоо. За одоо 4% болоод бид нар ингээд иргэд ипотекийн зээлтэй болоход сайшаалтай боловч яг үнэндээ тухайн иргэн 8% байхад байдаг байсан төлбөр нь адилхан байгаа. Адилхан 500,000 сартаа төлж байгаа. 6% болгосон ч нөгөө талдаа барилгын үн өссөн учраас тухайн иргэн дээр ирж байгаа дарамт нь яг хэвээрээ байж байгаа. Тэгэхээр бид нар ер нь түрүү миний өмнөх бас асуулт дээр хэлсэн бид нар энийг ер нь зах зээлийн зарчмаар нь шийдэх боломжийг хангаж өгөхгүй бол энэ бид нар ингээд түрүү Батэрдэн цагт хэлж байна. Алийн болгон имийг ингээд улсаас хөнгөлөлтөө дутаастай ингээд дэмжлэгтэй явах юм. Бид нар одоо ингээд байг угжуулсаар байгаа тэр муу занс орцсон байж байна. Тэгэхээр энэ дээр бид нар бас ингэж хараад магадгүй яг зах зээлийн зарчмаар нь явуучвал энэ ингээд ажиудлыг бас арилгах боломж нь бий болох юм болов уу гэж харж байна. Тэгээд эцэст нь хэлэхэд бол бид нар бол микийн зүгээс түрүү хэлсэн хөрөнгөний зах зээл болон капитал зах зээл холбогч ажлыг хийдэг учраас бид ногоон барилгууд бий болоод ирсэн цагт бид ногоон санхүүжилтийг татах боломж бол байгаа гэж харж байгаа. Бас энэ чиглэлээс бас нэлээд эрчимтэй ажиллаж байгаа. За энэ дээр бас холбоо тэгээ Монгол банк за Монголын ногоон санхүүжилтийн корпорацийн хамтран ажиллаж байгаа. За баярлалаа. Тэгээд бүгд саналаа хэллээ. Одоо биднэрт оногдуулсан хугацаа дуусч байна. 10 минут дутуу байна. За ямар ч байсан дүгнээд хэлэхэд эрчим хүчний хэмнэлттэй амны орон сууцны загварыг өнгөрсөн 2 жил бол амжилттай гаргасан. Манай амжилттай гаргасан компаниудын төлөөлөгчийн дунд сууж байна.
Намба Батэрдэн олон улсын сертификатыг авцгаасан эрдэм байшинтай харьцуулбал 90 орчим хувиар улаан цахилгааныг бага хэрэгэлдэг. Тэр хэмжээгээр үлэмжийг бууруулдаг. Тэр хэмжээгээр энерги эрчим хүчийг хэмнэдэг. Ийм орчин үеийн загвартай инженерийн байгууллагуудыг хийчихсэн барьсан байж байна. Тэгэхээр энэ амжилтыг бид нар одоо дэмжих шаардлагатай байна. Дэмжихийн тулд энэ хилцүүлгийг зохион байгуулж байгаа. Тэгээ та бүгд ч гэсэн бас энэ амжилтыг цааш нь дэмжиж олон мянган айлд энэ эрчим хүчний хэмжээтэй амны орон сууцыг хүрэхэд нь тус болох байх гэж найдаж байна. Саяны саналуудыг түрүүний дурдсан зөвлөмжн дээр нэмж оруулаад шийдвэр гаргагч нарт өргүүлнэ. Энэ зөвлөмжөнд бол энэ эрчим хүчний хэмжээтэй амны орон сууцыг барьж байгаа барилгын компаниудын чадварыг нэмэгдүүлэх, сайжруулах асуудлууд явж байгаа. Тэр татаасыг зөв чиглэл рүү нь оруулах. Одоо түлж цахилгаан станц барьж байгаа энэ нэг зардлыг эрчим хүчний хэмжлтийг бий болгох, амны орон сууцад дулаалт чиглэл рүү чиглэлийн өөрчлөлт бодлогын эргэлт гаргах шаардлагатай байна гэдгийг хамгийн гол нь бид нар хэлээд байгаа юм. За тэгээ бусад асуудлуудыг бас ингээ оруулнаа. За танхимаас асуулт асуух сонирхолтой байгаа бол чөлөөтэй асууж болно. Одоо бид нарт 10 минут байна. Асуулт асуух уу? За сайн байцгаана. Өнөөдрийн чухал уулзалтанд оролцож байгааг баяртай. Нэг юм асуух гэсэн. За би Хөрсгөд аймагт нөгөө нэг аялал жуулчлалын чиглэлээр нөгөө homestay буюу нөгөө айлуудыг ингээд жуулчж авдаг юм хэлүүлж байгаа байхгүй юу? Тэгээд тэрэн дээр танаа энэ hybrid house-ыг оруулах боломж байгаа юу? Асууж нөгөөд нь болохоор Төрийн банкны ногоон зээлийг орон нутагт олгож байгаа юм. Энийг авах ямар камер байхгүй байсан. Айлын 6 асуулт. Энэ хоёр дээр харалтаарай. Тийм. Ногоон зээл орон нутагт. Тийгээгүй мó. Айлын 6 камертай амжилттай өмнөхнийхээ зургийг амаарай гэдэг юм байна. Манайх цахилгаан байшин 26 уралцгаа. Энгийн хэмжлэлээр Энд 6-700 байшин цахилгаан уралцаж өгсөн. Тэгэхээр одоохондоо яг цахилгаан байшин. Энийг яаж бүртэмжтэй хэрэгжүүлэх вэ? Маш чухал. өөрсдөө техникаа нуугаад байшингуудыг яаж барих аргачлалыг заагаад өгвөл энэ өнгөтэй хүмүүс нь байшингаа бариад өнгөө хүмүүс нь байшингаа барьж чадахгүй буруу бодлого олчиход. Тэгэхээр энийг зөв хэрэгжүүлэх арга нь юу вэ гэхээр за бид нар нэг байшингийн зургийг ингээд хүнд өглөөдөө хүн манахаас авч болно л доо. Тэгвэл дараагийн байшин хүмүүст зараад тэгээд оюун хэмжээг нэг хоёр одоо компьютер яваад удам нэг юм компьютер байхад муу болоод идэг шүү. Яг тэрнтэй адилхан болох гэдэг байхгүй. Тэгэхээр энэ байшин барьж байхад заавал хяналт байх хэрэгтэй. Тэгэхээр хяналтыг хэн хийх вэ гэхээр төр хийж болно. Гэхдээ ер нь бол яг хийсэн хүмүүс нь яг илүү сайн чанартай хянах боломжтой байхгүй. Тэгэхээр зураг бид нар удахгүй нээлттэйгээр хэлдэг. Давхар энэ дээр бас хүмүүс манай хүмүүс өөрсдөө хянаа. Гэхдээ энэ дээр өгшүүрэг нь юу вэ гэхээр манай байшин хэмжээг ялгуулахгүй учраас тодорхой хэмжээнд манай байшин бид нар хяналаа гэрчлэгийг олголоо. Энэ бол hybrid house-ийн гэрчлэгийг олголоо. Энэ дээр уурын цэцгийн өөрчлөлттэй сангийн давхар татаас нь манай гэрчлэгийг дагаж өчтдөг тийм системээр болно. Давхар бохир цэврийн мөнгө нь одоо нэг бохир цэврийн татаасыг улсын татаасыг тодорхой хэмжээнд бас манай гэрчлэгийг үндэслээд олгодог тийм системээр явуулж бүх байшин хяналтанд бүх байшин тодорхой хэмжээнд үнэлгээтэй тэгээд илүү чанартай баригдаад бас боломж өгдөг гэдэг. Харин нэг тодорхой хэмжээний уурын цэцгийн сангаас очиж байгаа тэр хөнгөлөлт татааснаас нь бид нар тодорхой хэмжээний шимтгэлийг аваад болдог. Энэ системээр оруулахыг хичээж. Энэ нь өөрөө нөгөө тухайн байшин одоо нэг 50 сая юм уу 100 саяар барьчаад
зах зээл дээр хоёр дахин баг унтлагддаг гэж түрүү ярьж шээ. Яг энэ систем үнэн баггүй. Тэгэхээр энэ байшин гэрчлэгэн дээр давхар энэ эрчим хүчний өндөр хэмнэлттэй амины орос. Энийг олон улс баталцсан. Тэгээд дээрээс нь хүн одоо бохир цэвэр хүмүүнийг ус өгцөн гэдэг үннийг үнэлэмж олчвол энэ байшин маань илүү үнэтэй. Тэгээд эдийн засгийн эргэлтэнд орох бас боломж өгдөг. Тийм давуу тал үүсэж байна. Энийг бид нар удахгүй 1-2 жилийн турш хийчин. Энэ дээр тусгaalгүй болон бол дахин машин итгэж туслах төрийн байгууллагч. Магадгүй бид нар удахгүй тийм маш гоё ногоон бидний аймаг асар том бохирдолтой байгаа асар гоё ийм байгаа энэ одоо Улаанбаатар хотод ногоон маш гоё одоо Монголд дэлхийн хамгийн гоё ногоон технологийн хот болон сөндөрлүүлэх боломж бидэрт байгаа шүү гэдэг. Яа. За төрийн банкнаас асуултанд дөрвөлээ. Энэ барилгын эрчим хүчний хэмнэлттэй орон сууцны зээл одоогийн байдлаар туршилтын шатнд явж байгаа. Туршилтын шатнд явж байгаа болохоор одоо манай банкны хувьд Улаанбаатарт л зөвхөн хэмжээд явж байна. Энэ дөрөв би хэлсэн 3 төрлийн бүтээгдэхүүнээр нэг 24 харилцагчид энэ санхүүжилтийг болгосон байдаг. Тэгэхээр одоохондоо бол орон нутагт явагдаагүй байна. Дээрээс нь нэмээд хэлэхэд хэдий орон нутагт хэрэгжээд явах хэдийгээр бүрэн боломжтой. Гэтэл энэ маань юунаас хамаарах вэ гэхээр нөгөө энэ эрчим хүчний хэмнэлттэй амны орон сууц гарах тусгай зөвшөөрлөлтэй ч юм уу хөтлөгдсөн зураг төсвөр барьдаг ийм чадамжтай мэргэжлийн компаниудын бүтээмжээс болоод бас одоохондоо орон нутагт хэрэгжиж эхлэх байна. За энэ амны орон сууцнаас бусад төрлийн энэ ногоон санхүүжилттэй зээлүүд бүх салбарт хэрэгжээд явж байгаа. Хэрвээ танай аймагт энэ барилгыг барих түрүүн Баатарын захирлаас асуулаа танах манай аймагт очих боломжтой юу гэж. Хэрвээ ийм боломжтой компаниуд байдаг бол та бүхэн салбарт чинь хандаад за бүр цаашлбал төрийн банкн дээр яг энэ асуудлыг хариуцсан нэгж ажиллаж байгаа. Энд ингээ хандаад асуудлыг явах боломжтой. Баярлалаа. Өөр асуулт байна уу? Тэр ард байна. Асуулт. Барилга хот байгуул асуулт асуух гэсэн юм аа. Юу байгалийн яам дээр нэг 2018 оны тогтоол байт юм аа. 150 доллар тогтоол байдаг. Энэ дээр болохоор нөгөө нийслэлийн утааг бууруулах зорилгоор гээд халаах болон халаалтын чиглэлийн болон дулаалгын материалыг татвараас чөлөөлөх гэсэн ийм тогтоол байдаг. Гэхдээ яг энэ тогтоол болохоор юу гэх юм тухайн яг гайлтар орж ирж байгаа үед хөнгөлсөн хэрнээ буцаагаад борлуулалтаас татвараад татвар аваад явчихдаг байхгүй. Нөөцийн татвар гэдэг. Тэгээд дээр нь бас энэ дотор байдаг барааны жагсаалт амар дутууд байлмаг байдаг. Энэ барааны жагсаалтын тайлбар нь бас дутууд байдаг байдаг. Ингээд яг энэ барааны одоо юу гэх юм битгүүс кодоор орж ирж байгаа бараан дээр гайлын байгууллага нь бас арай өөрөөр ажилладаг. Тайлбар нь дутуу байна гэдэг шалтгаанаар татвараа нэгж авдаг. Ийм асуудлууд байдаг. Яг энэ ногоон барилгыг дэмжихтэй холбоотой яг энэ ногоон барилгын яг үндсэн технологиуд одоо дулааны солилцоортой агааржуулалтын систем одоо энэ халаалттай холбоотой янз бүрийн эднэрийг одоо юу гэдэг нэгдсэн журмаар бүх битгүүс кодыг аваад одоо юу гэдэг гайлын ерөнхий газартаагаа нэлээд уялдаатай ажиллаад энэ нэг татвар дээр байдаг энэ асуудлуудыг хөнгөлөөд өгвөл иргэдийн гар дээр очих үн бас нэлээд буурах боломжтой ер нь юу гэж үзэж байгаа вэ? Энэ дээр ажиллах боломж бий юу? Маш чухал асуулт асуулаа шүү. За хариулъя. За энэ 2018 он ерөнхийдөө байгууллагч ажиллуулсан юм. Мас энэ нөгөө тогтоолыг санаач засгийн газарт оруулаад тэгээд засгийн газраас болоод энийг баталж ирсэн. Тухайн үед энийг маш шуурхай зохион байгуулалт үзчихсэн болохоор ерөнхийдөө яг нэг салбарын нэг юм бол энэ чиг юу хийж байгаа юм бас дараа өгөөд та одоо ямар технологиудаа гайлны төсчүүд өсөлтөө байгаа юм бэ гэдэг чагсаалтыг аваад тэгээд тэр чагсаалт шууд зохиогоо батлуулаад гаргаж ирчихсэн. Одоо дараагийн шатнд гэх юм бол одоо таны хэлж байгаа энэ асуудлуудаа бол дахиад нэг саналаа өгөөд дахид засгийн газар хэлцүүлэх энийг бол шийдвэр боломжууд байгаа. Тэгэхээр энийг ажлын журмаар хийгээд явуучих болно гэсэн. Тэгэхээр энэ дээр заавалч одоо бол ямар ч боломжгүй асуудал байхгүй. Бид нар ингээд ямар ч бодлогын баримтчиг шийдвэрүүдийг цаг хугацаад нөхцөл байдалтайгаа уялдуулаад шинжилээд өөрчлөлт явуулдаг хэрэгтэй адилхан. Одоо ч яг тийм одоо технологи тэр үед бол одоо агарын солилцоор энэ юутай
хийх памп гэдэг технологич бол төдийлөн манад сайн хөгжөөгүй хүмүүс ойлгоогүй юм байсан. Өнөөдөр бол шал хүн болгоно хийх памп болгоно ийм бүр ашигтай юм байна гэдэг нь мэдээд хэлсэн болохоор одоо энэ юм бол тас чиглэл асуудал дахиад санал тавиад болох байхгүй гэж бодож байна. За саяны санал гаргасан сүүлд холбогдоод саналаа тодорхой өгвөл бид нар зөвлөмжөндөө оруулаад явуулчих. Өөр асуулт байна. Өөр асуулт байхгүй бол одоо бүгдээрээ ингээд өндөрлөе. Манай панелд хэлэлцүүлэгт оролцсон та бүгдэд маш их баярлалаа. Маш чухал санаануудыг нэмж хэллээ. Тэгээд та бүгд идэвхтэй оролцож, идэвхтэй сонссон маш их баярлалаа. Бүгдэнд амжилт хүсье. Би